Зя. Ингээ явчих. За. За энэ хуучин миний гар харагдаж байгаа энэ болохоор нөгөө юу байсан? Sky хөтөлбөр байсан. Чингисчүүд бодлын баруун гэсэн үг шүү дээ. Баруун шаарсан тал нь. Тэгээд энэ ингээд сэлб гол явж байгаа юм. Тэгээ энэ чинь Sky хөтөлбөр байж байгаад болцсон. Одоо ийм орон сууцны хорол болцсон. Энэ МАЗ гэдэг нь болохоор Монголын архитекторчдын зөвлөл билүү? Монголын архитекторын зөвлөлчил нэг тийм газар юм байлээ МАЗ гэдэг. Тэгээд өнөөдөр эндээс ингээд сэлб гол дагаж алхаж ажилдаа очино. Гэртээ арих зам, ажилдаа очих зам гэдэг нэрээр тий ингээд тэгээ энэ нөгөө одоо бол Улаанбаатар театр болсон байна. Улаанбаатар чуулга гэж байсан. Тэгээд одоо болохоор Улаанбаатар театр гэж болцсон юм байна. Юуны нөгөө Төв усан бассейн артлын юу. Тэгтээ энэ одоо энэ хавьгч нэг амар шигүү. Тэгээ нэг юм энэ хуучин Улаанбаатар театр хууч одоо юу гэж байсан юм бол та мэдэхгүй байна. Хин юун дээр эн чин Америк тавш энд нэг юм шүнийн клуб байдаг ус юм аа. Нааг ойтон баг 2004-5 оны авцаа энд шүн 4-5 ингээ ихэнх баарууд нэг 12 гээд хаачдаг. Тийм тэгэн гот энд нэг юм шүнийн клуб байдаг байсан. За энэ баригдаж байгаа барилгын цааталт нөгөө нэг төв усан бассейн байгаа байхгүй. Тэгэхээр усан бассейн нааталт ингээд юу хийсэн юм бэ? Хашаад татчихад одоо офис юм уу, орон сууцны хороолол юм уу? Ийм юм барьчиж. Тэгээ би энэ зөв юм руу ороод ирв, буруу юм руу ороод ирв. Тэрийгээ сайн мэдэхгүй л bay шүү. Тэ. Энэ ингээд урагш байгаа нэг зүүн тийш байгаа сэлб гол руугаа гарах байх л гэж би бодоод шүү дээ. Ингээд ямар ч байсан сум заасан байхыг утгад. Тэгээ усан бассейн харагдгаа болчихжээ. Яг энэ хашааны цааталт төв усан бассейн байгаа. Тэ. Тэгээд өнөөдөр болохоор 5 дугаар сарын 19-ний мегмар гараг. Яг одоо Улаанбаатарт 10 цаг 29 минут болж байна. Тий би өнөөдөр орой 8 хүртэл ажиллана гээд тэгээд өглөө 11-ээс ажил эхэлнэ гээд ингээд айжуу ажил руу алхаж байгаа. Тэгээд ямар ч тийш ингээд гарах юм байна. Тий тэгээ эн чинь ингээд нөгөө усан бассейн одоо тэр үзүүрэн тэр харагдаж байна. Энийг ингээд нөгөө энэ өндөр барилга баригдаад ингээд усан бассейны юг хаачиж. Одоо төв усан бассейн ганц л усан бассейнтэй байж байгаа. Одоо хаасайгүй бассейнтэй болцсон юм байна. Тий. За. Тэгээд энэ ингээд сэлб голоо дагаад хөдөлөө алхаад сэлб голоо дагаж алхаад урагшаага юуны Арслантай гүүрээр гараад тэгээд дахиад нэгдүгээр Төрхийн зүүн талаар буюу ерөөсөө сэлб голоо дагаж алхасаар байгаад тэгээд юу яа да баг фризер тулж гин үү те дундгал тулж гин үү тийшээ очтол ингэж алхах гэж бодоод байна. Тэгээд энэ харьцангуй нэг юм яг инүүхэндээ их тийм гоё чимээгүй тайван бүс шүү дээ. Харьцангуй нэг тийм амар машин тавьхгүй байдаг сонин. Тийм тэгээ нэг юм энд нэг юм хэсэг орон сууц байх айгу сонин энэ хоосон цай байна тийм. Тэгэл энэ авь ерөнхийдөө л нэг иймэрхүү. Тэгээд одоо ингээд машинд Арслантай гүүрний арталт нөгөө нэг номын дэлгүүрүүд байгаа. Хуучин ном зардаг. Одоо тэдний нөгөө нэг хэсэг эхлээд гадаа айгуух байдаг байж байгаа. Тэгээд одоо бол юм дотор юу төгөлцөө. Энэ болохоор боловсролын их сургууль оюутны байр. Энэ байртай холбоотой дорсомж би. Яа. Тэг яг энэ ногоо юутай. Тий. Багшин дээд одоо бидний ярьдгаар бол багшин дээд л юм да. Одоо бол боловсролын их сургууль болсон. Тэр чинь нэг юм хитгэн их сургууль. Тий. Хамгийн эхлээд Мойс байна. Монгол Улсын их сургууль, тэгээд боловсролын их сургууль, хөдөө аж ахуйн их сургууль, анагаах ухааны их сургууль, шинжилгээ технологийн их сургууль, батлан хамгаалахын их сургууль. За ингээл юу нь болж байгаа шүү дээ. Уулна.
Миний л бодлоор тий тэгсэн чинь тэгээд тий намайг 2000-ад оны үед оюутан байхад юу болцдгүй байлаа. Оюутны байр. Үнэхээр төвхтөөс оюутны байр болтохгүй. За ингэж зам гарья. Монгол Улсын боловсролын их сургууль гэж байна энд. Тий. Шинэд. Тэгээд тэр bookstore гэсэн энд ийм нэг хуучин номын худалдаа ном зардаг хүмүүс орцсон. Тийм тэр ер нь яг одоо энэ Википедиа гэдэг юм гарч ирснээс хойш номыг ингээ нэг тийм одоо цөөхөн номыг би хадгалаад үлдсэнийг зүгээр л интернетээс өссөн үедээ мэдээлэл хайгаад олждаг гэдэг үүднээсээ би уншаад дууссан номнуудаа ер нь ийшээ авчраад хямдүнээр зарчдээ шүү дээ. Тий яг 20,000-аар авсан номыг 5,000 орчмаар л авд юм л да. Тий одоо шинэ ном бол бүр хуучин ном болж авах. Тэгээ энд бол би их тэр нөгөө ингээд ном нэг тийм хураагаад хадгалаад гэж боддог. Үнэхээр чухал шаардлагатай гэсэн номнуудаа л хадгалаад тэрнээс биш ингээд нэг тийм нэг ингээд лаг том ингээд олон ном аваачаал хадгалаад бай гэж боддог. Ялангуяа одоо зүгээр л таны мэдгүй буюу статик мэдээлэл агуулсан ийм номнуудыг бол одоо Википедиа тэгээ дээрэс нь бүр ChatGPT гэдээ гараад ирлээ тийм болохоор тэндээс өссөн мэдээлэл ингээд авчдаг. Хуучин бол яагаад ингэ нэг Ахмад хүн хамгийн ухаантай байсан гэсэн нэрээ нэгдүгээрт амьдралын туршлага байгаа. Хоёрдугаарт тэр хүн чинь амьд Википедиа л байсан юм аа л үзэж харж дуулсан нь их байсан юм байна. Тийм тэгсэн чи одоо бол нөгөө хөгшин тэнэг үзэндээ болцсон гэдэг шиг тий ном бичиж түгээмэл хэвлэгдээгүй байхад бол хамгийн ухаантай хамгийн өндөр настай хүн хамгийн ухаантай хамгийн удаан амьдсан нь хамгийн их зүйл мэддэг байж л тээ. Тэгсэн одоо бол статик буюу нөгөө хөдөлгөөнгүй шинжлэхдэх шаардлагагүй. За ингээ бүгшин дэдий. Арслантай гүүрээр бүгшээ гарч. Тэгээд статик мэдээлэл гэж байдаг одоо жишээ нь те ингээд за дандаа таны мэдгүй юм мэдээллүүд тий хамгийн урт гүүр мөр инээтрээ чим яг хөө мэдээж тэднэр нь статик мэдээлэлд орохгүй байх л та нэг юм баригддаг учраас тий. Гэхдээ ер нь бол ингэж заавал царах юм байна. Яа, ингээд нэгдүгээр төрх энэ харагдчихээн. Ямар ч үсэн энэ хаваа сэтгэлэгжүүлэлтээ айгүй хөөрхөн. Бас ч гэж нэг юм алдаг оног ингээ нөгөө юугаа тайраад энэ одоо юу гэдэг бут гэдэг юм уу тий тайрж ингэж тэгшлээд урслаад идэг болсон байх шүү. Зарим газар тий тэрнээс биш ингээд нэг юм сексис ямар ч хэлбэргүй нэг юм сексис юм байгаад тий. За ингээд энэ болохоор за энэ чи юуны оюутны байр үлээ. Би энд оюутны байранд намар 2000 хэд оны намар юм бэ? Ороод техникийн сургууль дээр шүү дээ. 2002 оны намар 3 дугаар курст байхдаа Төврийн дэдэн 3 дугаар курст байхдаа юм уу. Тэг би Төврийн дэдэн 2 дугаар курст байхдаа ч юм уу. Тий энд техникийн сургуулийн TC оюутны байранд найзынхаа хуурамч өрнөлөхээр ороод оюутны байр олддгүй байлаа л та тэр үед. Тэг манай миний төгссөн үндэсний биеийн Төврийн дэд сургууль чинь юу байдгүй. Оюутны байр гэж байдаг өөрийн. Тэгээд аминда байранд орох гээд энд чи ангаах одоо тэр харагдаж байгаа ягаан яг миний гарын дагаа болохоор ангаахын байр байна. Цааталт нь суйсын байр байдгийг солиулсан. Тэгээд уртталт нь болохоор техникийн сургуулийн байр гэхгүй. Тэгээд энэ одоо энэ чи урд оюутны хотхон гэж хойд оюутны хотхон гэдэг нэг Дашчөлийн хийдийн тэнд бас нэг хэд оюутны байртай. Тэр болохоор хойд оюутны хотхон гэж хэлээд байгаа шиг байна. Тэгээд 306 гэдэг тасагт орж ила. Манай тасаг болохоор юутай өөрийн гэсэн кранттай. Тий. Бусад тасгууд болохоор крантгүй ингээ нөгөө нойлоос очиж нөгөө хэрэглэнийхээ уух ундны усаа зөөж авчирдаг. Би манай тасаг болохоор 306 гэдэг ингээд өөртөө юутай кранттай. Тий. Тэндээс бас октод манай тасагаас ус гуйж авдаг байла. Ус авъя гэдэг. Гэхдээ ингээ нөгөө нойл нь ингээ нөгөө хальтсан оюутны байрны нойл тиймтэйг ингээд нөгөө чулуу том тойпонууд тавьчихсан. Тэгээ нөгөө тойпон дээгүүр ингэж гიშгэж явж нойл ордог. Тэгээ ингээд нөгөө хаалганууд нь ямар ч төгжээгүй. Төгжээ хийн намар ингээд оюутнууд орж ирэхэд төгжээ хийдэг. Тэгэл ерөөсөө баг 9 сар төгжээ хийгээл аминдаа нэг халтран засвар хийдэг гэсэн юм шүү. Тэгэл 10 сар гэхэд ерөөсөө бүх нойлынх нь хаалганууд нь төгжээгүй. Тэгээ ингээд тойпон өөрөө тавьчихсан. Ингээд ус нь
Яг нойлынх нь ус нь бишэлтэй зүгээр яг юу нэг хэрэглээнийх нь ус нь юм шиг усаалтцсан тэгээд төпө тавьц тэрэн дээгүүр нь ингээл юугаал дамжиж гүйж нойл ортог байлаа. Ойтнамаа тэгэхэд энэ хав ингээд ирээс хов хоосон байх шиг байсан санагдаа. Зарим байрнууд байсан юм байна. Гэтэл юу н хоосон байсан энэ хав байна. Одоо 2002 он гэдэг чи одоо юу вэ? 24 жилийн өмнөх юм уу те? 24 жилийн өмнөх юм биш үү? Тэгэхээр тэр үед барилгачлалтай айгуу тааруул байсан юм байна. Одоо та харьцуулах шүү те. Тэгээ ингэ сэл бол селфи ч одоо яг аль хаваар нь нөгөө нэг хайлж урсаад өнгөрс 2 жилийн өмнө нэг юм болоод ирсэн чи. За ингэж урагшаа яваад энэ одоо ингэж баах Орос улсны байрууд юм шиг байна жижиг. Тий. Тэгээд одоо эн чинь ингэж урагшаа явсаар байгаад нөгөө Улаанбаатар буян ингэж юу руу газар руу яваад орчих واخа. Тий. Би тэгж бодоод байна. Тий. Нэг юм байнгын ихэнх ихэнх ч юу бахтай үе нэг ийм нэг баригдаж байгаа барилганы доогуур орж явсаар байгаад тасчихжээ. Тий. Анх айгуу сонио эвгүүлээд өгс дээрээс ингээд юм унах гээд байгаа ч юм шиг. Тий. За ингээд энэ нөгөө элчингүүдээ ороод ингээд шууд энэ чинь нөгөө нэгдүгээр гарцсан дээр зам тавьж өгнө гэдэг чинь манайхад бас одоо нэг үе удаа тавьж өгдөг болоо айгаа мал та. Гэтэл бас энэ гоё нэг юм малган дээрээ энэ GoPro-гоо ингээд зоочдөг бол тэр их гоё юм. Энд чи ингээд ийм хоёр гүүрээ биш төнглөн хүсэл бол дагав юу сэл болгон гарсан. Том хотуудын нэг цахилгааны шугам бас амар тий. Йоо. Токиод хүртэл юм байдаг юм билий. Би одоо японочдыг чигтэйх нь одоо Нямбай зэгцтэй л гэж ойлгосон. Тэгээ өнгөрсөн 100 аялаад явж байгаа Токио ч гэсэндээ ёо зүгээр нөгөө нэг гэрэл нэг утасны шон дээр зүгээр хідэн 10 юм тавьсан байсан шүү дээ. Амар орооцолтой зуцтай. Хөө энэ хавь чи нэг иймэрхүү засвар хийгээд байгаа юм байна шүү дээ. Гол руугаа буудаг шатнуудтай. Тий. Нөгөө нэг селфийн засвар гэж хүмүүс шүүмжлүүлээд чи энэ юм биш үү? Авчиад нөгөө хоёр талаар нь юм том. Яг ингээ энэ хоёр гүүрний хооронд эхлээд энэ хавийг ингээ нэг юм одоо юу гэх юм бэ? Тогтчулж үзүүлэх гэж байгаа юм байлгүй. Тий. Тийм тэгэл хүмүүсгоо шаалал ингээ голын урсгалыг цаанаас нь хүчээр ингээ нөгөө барьж өгч байгаа юм уу гэдсэн. Ийм ингээд юутай юм байна. Ингээд энэ доошоо гүүрлөөгөө буудаг. Гүүрээрээ доош сэлбрөөгөө бууддаг ийм гарц орц хийж байгаа юм байна тий. Тий. За ингээд ингэж бууд юм байна. Тэгээд ингэж буугаад тэгээ ингэж тэр шатаар буугаад энэ шатаар буугаад ингээд ордог гардаг ийм юм хийгээ нөгөө тогтчлтын ажил нэг иймэрхүү л явцтай яваад байгаа юм байна шүү дээ. За юу нөгөө талдаа гарыг. За энийг хүмүүс юмжлээдсэн юм ба шүү дээ. Энэ хавь чинь нөгөө нэг нэрээ юу руу үер тавтаад энэ хавийн байр маарч бүр үер тавтаад буу юм болоо ч тий. Яг энэ хавь чинь нэрээ тий. Тэгээд манайхан ер нь ингэдэг гинэ. Яг ингээ нөгөө нүүдэлчин сэтгэлгээ хичнээн хотод бүр яг хотод төрөөд өссөн хэрнээ яг одоо юу гэдэг нь нүүдэлчин хүний нэг юм зам төлөв байдаг гин. Тэр нь рефлекс суу болцсон. Нүүдэлчүүд бол яг ингээ нөгөө мориог яг гэрээ хаяанд буу гэртээ ойрхон шом дээр автарч уйдаг штэ тий. Тэгээ нөгөө морьтойгоо хамгийн ойрхон очих газараа унаатай хамгийн ойртож очдөг хүмүүс л нүүдэлчд юм байна л да.
яг ингээд морио гүссэн. Зарим хүмүүс шууд гэр хаяанаас уучдаг шүү дээ, тий. Мөртөөгөө гүшин хүмүүс л тий. Тэр шиг тэгэнгүүт ингээд нөгөө машина бас яг тэгж нөгөө нэг юм бүр инстинктээр машина бас яг тэгж ундаг гинэ. Унгах гад байдаг. Яг ингээд нөгөө орхож байгаа газрынхаа үүдэнд машина тавьмаар байдаг. Тий. Тэгээд тэрийг ингээд нөгөө нүүдэлчдийн зам төлөвөө гэж үзээд байгаа юм гэсэн шүү. Тий, нүүдэлч хүмүүсээ. Тий. Яагаад гэвэл нүүдэлч чинь бол ерөөсөө тэгэж нэг дор олоолаа шаваарлаж амьдарч байгаагүй. Тий. Одоо чинь хамгийн сонин нь ингэдэг бид нар ингээд одоо энэ зам ингээ хоёр хүн нийл зайтай байна шүү дээ, тий. Тэгэнгүүт хоёр урсгалтай энэ дэш урдаас өөдөөс ирж байгаа хүмүүс байна, тий. За урагшаа явж байгаа хүмүүс байна. Нааш ирж байгаа хүмүүс байна. Тэгэнгүүт хоёр хүний замаар, гурван хүний замаар ингэж зэрэгцэж явдаг. Замаа таглаж. Тий, зүрхэд айгүй хэцүү. Тий, гэсэн чинь юуны нөгөө юуны намдаггүй нөгөө юу гэдэг шүү дээ. Зохиол алдартай юу лээ? Намдаггүй тэр нөгөө нэг цаг төрийн өмнө тэрэн дээр гардаг шиг санагдаад байна. Би буруу санджиж магадгүй шүү. Тий, ингээ нөгөө хятад хүмүүс цуурч явдаг, зэрэгцэж явдаг. Дандаа цуурч явдаг. Тий, зэрэгцэж явж болдоггүй. За тэр нь магадгүй нөгөө зэрэг зиндаанаас болдог байж болно. Нэгдүгээр нь хоёрдугаарх нь мэдхгүй одоо ингээ нэг юм олон хүн ингээ нөгөө ингээ зөрөлддөг үед бол ингээ бөөнөрөө ингэж манайхын шиг бөөнөрөө хилдэж зам таглаж ингэж явдаг. Энэ аргачлал бол бас жоохон хэцүү болох юм байна гэж би бодсон шүү дээ. Тий. За одоо ингээд урагшаа явж хагаад энэ хавь чи ингээд битүү би үл энэ хавь руу өмнөхөр явж үзээгүй юм байна. Тий. Явж үзээгүй юм байна. IC Tower гинэ. Ер нь л нэг тэнд том офисууд. Гоё юм аа. Бас ч нэг үе явахад офисуудын төгчлөлтүүд бол Берлин чанар өнгийн зөө нэг үе явахад ийм офисын барилгуудын төгчлөлт айгу гоё болчихжээ. Гадаад төрчин ноцлон ч гэсэн. Тэгээд энэ одоо нөгөө монголчуудаа шүүмжлээд байгаа юм биш л дээ. Тэгвэл бидний одоо өөрийн мэдлгүй гаргадаг одоо нэг ийм суурь амьдралд одоо засаж өөрчлөх ёстой тэр нэг ийм дадал хөвшил гэх юм уу? Тий. Тийм юм байж магадгүй юм байна гэж зүгээр бодоод байгаа байхгүй. Тий. Одоо энэгээр гайгүй байна. Хүн ихтэй газраар яг тэгж явдаг бүгдээрээ. Ингээ нөгөө бүгдээрээ хэлхэлтэд яг ингээ сугталцаад ялангуяа охтууд, хүүхнүүд сугталцаад ингээд тэгээд зам таглаад халаачдаг. Тий. Тэгээд тайв алах нь тэгэнгүүт нөгөө араар нь хажуугаар нь зөрөх гэж байгаа хүмүүс, өмнөөс нь ирж байгаа хүмүүс бас л жоохон төвөгтэйдүүл санагдаад байдаг шүү дээ. За энэ нөгөө Улаанбаатар буюу ингээд одоо бол оршуулгын ёслол мослол бол ерөөсөө л мөнгө л байвал өөр юу ч бусад хүмүүс одоо ар гэрийнх нь бол бараг л тий. За нэг гэртээ нэг юунуудаа ажил явдлын үеэр хүмүүс орж иж гашууд илэрхийлдэг. Тэр эмгэл илэрхийлдэг да тэр үед л нэг хоолонд хийхээс бусдаар бол ерөөсөө бүх юм цаанаасаа ингээд төлбөртэй үйлчлэгээ болцсон. Нэг бодлын амарч юм шиг тий. Тэгээд тэгж ирдэг ус. Тэгээд дээрэс нь бас хаших тэгж ирдэг ус. Яриад байгаа одоо. Ер нь нэг юм сүүлийн үеийн хүмүүс оршуулганд аягүй тийм хүндэтгэлгүй аягүй ханддаг болчихжээ. Тий. Яг ингээд нөгөө айл ажил явдал болцсон айлд орж ирчээл юм яриад бүр инээлдээл зүгээр байгаа шиг ингээд амьдрал ахгүй ойр зургийн юм яриад ингээд нэг тийм тий тэр нь аягүй ингээд зарим хүмүүс аягүй тийм хүндэтгэлгүй тий ч уг нэг юм за бүр амар гашуудаж уйлдгүй маа гэхэд нэг юм бас юу байх хэрэгтэй юм байна л та нэг юм тий ингээд гашуудалтай үйл явдал болцсон учраас одоо чимээгүй баах тий ингээд гашуудаж эмгэнж байгаагаа илэрхийлж тий тэгдгүүл юм байна л та тий тэгээ бодсон чи нэрээ юу хийх гэж бодох юм тий мэдгүй гэдэг шинэ би бол нөгөө гинтийн одоо зурдаар гэж хэлдэг юм билээ шүү дээ гинт нас сурах чинь зурдаар өнгөрөх гэж хэлдэг юм билээ шүү дээ тий одоо
тийм байдлаар гинтийн тийм нөхцөл бол аягүй хэцүү юм билий. Тэрнээс биш ингээ нөгөө өндөр настай болоод тэ амьдрал үзээд одоо тэ үр ачаа үзээд амьдраад ингээ тэгээд насны ирэхээр буцаж байгаа ийм одоо оршуулга гашуудлал дээр бол мэдхгүй нэг тийм одоо тэгэл жам юм чин дээ тэрэн дээр ингээл амар гашуудаа шаналал тэг ингээл хэцүү болоод байх нь мэдхгүй одоо яах юм бол тэгэл тэр дөрвөө жам амьдрдгаа амьдрчлаа үздгээ үзээд бүр хүүхэд ачцээгээ үзээд ингээд яг хүний амьдралыг нөгөө нормал стандартын дагавнасаа билетсэн тийм юу бол мэдэхгүй байна. Яах хэвээр мэдээж болдог л байна л да. За би үл энэ хавар өмнөхөр очиж үзээгүй, ирж үзээгүй. Анхудаа ирж ийн нэг юм бүр танихгүй газар шиг. Энэ одоо энэ ингээд нөгөө фризер төмөр зам энэний уртал төмөр зам байгаа ухаадаа тий. Одоо ингээд баруун тийш алхахаас өөр хүн байна. Чи ингээд ингэж яваад тэр нөгөө юуны зам руу орчих юм зү тий. Иши. За одоо ингээд явна. Ингээд явхаар одоо иши ингээд явхаар тэр гүүр нарны гүүр биш нарны гүүр гэдэг юм уу олимпик гүүр гэдэг юм уу шинэ гүүр байна. За энэ болохоор их найд плаза байна. Их найд тэг чи их найд гэдэгтэй юу лээ соёолч моолч юу? Соёолч моол юм уу? Энэ хавруу бүр үнэхээр ирж үзээгүй байна би. Юу яасан юм бэ нөгөө такситэй ирж нэг удаа энэ соёолж моол дотор толгойн төвдөнд охиноо тоглосон юм байна. Нөгөө такситэй яваад байгаа болохоор ерөөсөө орчноо төдийлөө хүн чинь анзаардаг юм биш үү? Тий. За. Тэгээд одоо ингээд эн чинь энэ гүүрэн дагуур гараад цаашгаа явахаар одоо бидний нэрлэхээр хүүхдийн парк үндэсний соёлын амралтын хүрээлэн байгаа. За тэрний урдуур алхаад тэгээд хойгоор нь паркийнхаа баруун талаар ороогоод инх тавны гүүрээрээ гараад ингээл манай ажлын тийш очих юм байна. За энэ авч ийм болцсон юм байна. Соёолч моол гэж ийм том шоп ийм юу юм байна. Ийм том худалдааны төв. Улаанбаатарт анх удаа ийм гадаа тэгээд ийм орон сууцд одоо байшин байдаг газар ийм цогсоол ганцхан нэг ийм цогсоолтой юм шиг байна шүү дээ. Би өөр хотод ийм цогсоол хараагүй. Өндөр хөгжилтэй орнууд бол зөндөө байдаг тий. Ил задгаа тэгээ ингээд одоо 7-8 давхар тий. Тэгээд ийшээ ороод авт бартаад цогсоол гинэ. Тэгээ ийм Улаанбаатарт баг ганц байдаг одоогоор яг ийм одоо башин бариад зогсоол хийцэн. Тий. Эн чинь тэгээд машина тавьчаа бүр лифт мэвттэй юм байна. Лифтээрээ буугаа доошоо яваад юм. Тий. Кинон дээр л гардаг ш нэг ийм зогсоол дотор машина тавьдаг тий. Задгаа юм шиг юм нэ. Юутай яг орон сууц шиг юм барилгатай. Тий ингээ машина тавьсан байна. За. Toyota 5 бод. Надад ер нь ингэж бодогддог шүү дээ. Ингээд нэг юм. Намайг бие төврийн дээд байхад ерөнхийдөө чинь зөвлөх байсан гэдэг биднэрт гооцоо гэдэг эстетик гэдэг хичээл орж исэн. Профессор Баясгалан гэдэг юм жижигхэн өвгөн багш. Нэг юм жижигхэн намхан хүн өвгөн багш. Тэгээд уг нь мундаг хүн байсан гэсэн. Одоо мэдээж байхгүй бах л та. Тэр 2000 оны эхэнд л ийм өвгөн багш байсан хүн чинь тий. Тэгээд тэр Баясгалан гэдэг профессор сэтгэл судлал заадаг байсан юм уу та. Тэгээ биднэрт эстетик буюу гоозуу гэдэг хичээл ордог байсан санагдаад байгаа. Тэгээ нэг юм жижигхэн намхан хүн тамхиттаал ингээд яриад яваад байдаг. Одоо хичээлийн юунд шүү дээ. Хичээлийн танхимд тамхиттай шүү дээ. Авсалгаа. Тэгээд тэр багш тэгж ярьдаг байсан. Одоо ингээд нэг цаг сайхан болж байна. Цаг сайхан болж байгааг мэдэх нэг арга нь охид хүүхнүүд одоо цэвэрхэн сайхан төрдөг юм аа. Цаг сайхан болоод ирэхээр гэж тэр багш тэгж ярьдаг байсан. Тэгээд
Тэгээд тэр нь юу гэсэн үг юм багшаа гэсэн чинь. Ер нь одоо багшийг нь залуу байхад уу одоо 40 он 50 он гэдэг юм уу те. Ялангуяа 30 40 онд бол ерөөсөө сайхан бүсгүй гэдэг бол хитгэн байдаг. Ерөөсөө хуруу дарам. Тэрийг баг одоогийнхоор Улаанбаатар гэж хэлээ да тий. Улаанбаатар даяараа мэддэг. Тий цөөхөн хүмүүс цөөхөн бүсгүйчүүд байдаг. Тэр нэг юм одоо юу гэдэг Динжимэнга тэрч гэдэг юм уу энэ ч гэдэг юм уу нэг иймэрхүү цөөхөн хүмүүс мэддэг. Тийм сайхан бүсгүйчүүд нь цөөхөнч байдаг гэж ярьдаг ус. Тий. Тэгээд тэр нь сайхан бүсгүй гэдэг нь одоо юу гэдэг юм гэж байна. Одоо тэгээд одоо ингээл танаа ангид анги болгонд 4-5-4-5-аараа байна штэ. Тий сайхан тэгшгэн үлтэй, цэвэрхэн цагаан царайтай. Тий тэгээд одоо нүүрний пропорц, биеийн пропорц нь жигдхэн тий тийм ингээд нэг юм гоо зүйтлаасаа. Тэгээд тэр үед ер нь бол монголчууд ингээд нийтээрээ бор байж л тий. Тэгэнгუთ нөгөө бор тэгээ нэг тийм жоохон палбагар дуу махлаг тэгээд ингээ нэг юм бор юу байсан юм шиг нэг юм. Тэгээд тийм одоо царай төрхтэй хүнийг бол одоо сайхандаа оруулдаг юм байна л да. Одоо ингээ нэг юм манахаар бол одоо бараг л 90-60 ирлүүд өгсөн цэвэрхэн цагаан царайтай тий ийм цэмцгэр сайхан бүсгүйчүүд аюул цаанаас цөөхөн байдаг байж. Тийм ч учраас нөгөө сайн явах санааных сайхан төрөх заяаных буюу одоо сайхан эмэгтэй үлзгээр л цаанаасаа л сайхан болж төрдөг байж. Одоо бол нийтээрээ ингээд нэг тийм эмэгтэйчүүд ихэнх нь их сайхан болж тэгээд биеч их сайхан зөв цэвэрхэн авч явдаг болж одооны охтууд юм жилбэг сайхан цагаан сайхан болж тээ гэж тэр баясгалан гэдэг багш тэгж явдаг гэсэн. Энэ ингээд нарныг гэж ярих баха тий. За ингээд хүүхдийн паркын урдуур ороод ирж байгаа. Байна. Энэ ингээд сүрхий ингээд нэг өнгө алгалуулаад бодцсон парк нөгөө ашилгаа ингээд бодцсон. Энийг хүртэл анзаарахгүй ингээд бодохгүй. Сая би ингээд нөгөө юм яриад тий. Ер нь бид нар ингээд нөгөө дөжигчд юм байна. Дөө маш олон юм. Тий. За ингээд парк нэрээ нэгтсэн баха тий. Тэгээ хүүхдийн парк нэгтсэн байгаа ч хэдээ нэг хіднээс нэгт юм бол 5 сарын 1 юм гэж нээлттэй хийд юм бол нэр яа тийм бол тий. Ямар ч байсан ажлын өдөр болохоор хүүхэд багтай л байгаа юм байна. Амралтын өдөр ч бас нэлээ их байдаг л та. Тэгтэл яг ингээд манад хотод яг ингээд нэг юм цаг нөхцөх газар ялангуяа насан турш хүмүүсийн цаг нөхцөх газар байдгүй шүү дээ. Сонин маш бага. Ерөөсөө юу вэ? Бар, паб, уушин газар л байна. Ресторанууд. Тэр нөгөө бид нар хэрэгцээгээ дагаж байгаа уцах зээл. Тэр нөгөө цагийг яаж одоо ялангуяа насан турш хүмүүс шүү дээ, тий. Томчууд яаж ингэ нөгөө чөлөө цаг өнгөрөөж ийн гэхээр ерөөл үндсэндээ л бааранд орж байна, тий. Тэгээд дууж байна, гинтж байна. Нэг юм л. Мэдээж гоё л доо. Яг ингээд яриа нийлсэн хүмүүстэй гоё тухтай газар ороод идэж уугаад юм яриад суух гоё. Үнэхээр сайхан. Гэхдээ одоо чи надад би ингээд тэр нэг юм бүр Японд би бүр хайж агаад олсон нь нөгөө нэг бейсболын урдаас ингээ автоматар нөгөө бейсболын бөмбөг гэж шиддэг штэ тий. Тэгээд тэрийг буцаагаад нөгөө зохиороор цогтөг. Хүүхд байхдаа бид нар маатаг тоглоно гэж байдаг. Тэр шиг тий. Тэгээд би тэрүүгээр зохиод айгуу гоё ингээ стресс тайлгдах юм шиг надад байгаа байхгүй. Тий. Тэгээд тийм одоо тийм юм бүр Монголд оруулж ирэх юмсэй гэж бодсон чинь оруулж ирээд тэрүүгээр хүмүүс тоглохгүй юм байна. Яг гэвэл сураагүй учраас би уг нөгөө манай үеийнхэн маатаг айгуу хүүхд байхдаа тоглож исэн учраас тэрийг аюуг зохихгүй л гэж бодсон чинь юуны Азийн кинонууд дээр Япон, Солонгос кинонууд дээр тэгдэг штэ ингээ нөгөө ажиллаа тараад тий тэгээд ийм газар очоо мөнгөний төлөөд тэгээд нөгөө ингээ нөгөө цаанаас нь ингээ бөмбөг түх гэж автоматар шидээд үлээж шидээд тэгэн гот тэрийг ингээ буцаагаад ян гэдэг юм заримдаа төмөр заримдаа модон зохиороор буцаад зохиод тий тэгээд тэр айгуу нэг тий надад харах байдлаасаа ч гэсэн стресс айгуу гоё хайлах юм байна гэж бодсон. Тэгсэн чинь би тэрийг Японд очиод хайж агаад олж тоглолтоо ондгүй. Нөгөө бөмбөгөө ондгүй. Бүр юусоо ондгүй биш. Йоо бүр тэгээ ядраад гар өвдөөд тэгээд за ер нь бас зарим юм чи ингэж нөгөө дуршиж үзэхээс нааш харагдахад
айгүй амархан гоё харагдаад байдаг. Яг хийгээд гисэн чинь бас хэцүү юм байна гэж бодсон. За энэ нөгөө нэг одоо баг авилга хороол гэж нэрлээд байна тий. Ер нь нөгөө нэг уг нь бол усан одоо юу усан ертөнц байгуулна гэд газар аваад тэгээд ийм юу барьцсан гэд одоо орон сууц тэгээд орон сууцны хотхон энэ болохоор Aqua Garden гэдэг нэртэй юм байна л та. Гэтэ энэ айгүй надад л айгүй сонин яг ийм юуны хажууд төмөр замын хажууд тий. Тэгээ ядж яхад манай төмөр замын дуу чимээтэй хэлэхүү тий. Тэгээд манай төмөр зам чи одоо бас л тэр нөгөө нэг одоо хүртэл нөгөө дизель хөдөлгүүрээр төмөр замын зүтгэрүүд яг юугаар явдیں۔ Цахилгаанаар явд юм уу яадаг мэдэхгүй. Дизель хөдөлгүүртэй тэгээд тэр нөгөө нэг нүүрсээ түлдэг. Тэгээ нүүрсээ түлж нөгөө богоонохон үйлчлэгийг үзүүлдэг юм байлээ. Тэгээ тэр мөр бол бас л чангал юм бэл. Тэгээ энэ төмөр зам тий яг энэ төмөр зам айжууд юм биш тийм. Тэгээ одоо Aqua Garden гэдэг нэртэй юм байна. Тэгээ манайхан нөгөө нэг одоо сүүлдээ бүр авилга хороолол баг. Тэгээд том замын хажууд нөгөө дуучмээ шингээдэг ийм хашлаг босгоцсон байна хараа. Тэр Японд очиход нөгөө нэг бид нар бас би ерөөсөө ингээд Япон, Турк тэгээ өөр хаашаа очсон юм бэ? За төвд гадаад гэвэл те бадгаад мэдээж би ч ингээд дайрсан гэдэг. Тэгээ 3 орнд л очиж үтсэн юм байна. Тэгээд ийм хашлаг Японд явж байхад аюу таарсан баггүй. Бээжид бас байсан. Тэгэнгүүт энэ чинь ингээ нөгөө замын дуу чимээг хамгаалж байгаа юм байлаа. Тэгээ ийм нэр ийм хашлаг босгосон байна бас. Энийг өргөжлүүлээ цаашаа ингээ босгох юм болоо 1-2 давхрах юм бол юу ч харахгүй юм байна. За нэг ийм Aqua Garden гэдэг нилээ энэ чинь дахиж буулгана гэж дайрсаар байгаад айгүй сонин тэг ингээ барьчих юм. Барилгаас нахуулаад ингээл хүмүүс тэмцээл бариулахгүй гэж тэмцээл янз бүр болж байгаа л тэгэл. За энэ нөгөө нэг юуны Рио цэцэрлэг Рио Тинто. За ингээд алхачих. Энэ Риогоор ингээд алхачих. Рио Тинтогийн тохиолсон цэцэрлэг. Энэ юу гинэ? Мопед мотоцикл сураа хориглоно гинэ. Тэгсэн чинь алидийн дотроо юутай мопед оруулсан л байна. 2-3-аараа харагдчих л байна. Тэр мопедод оруулаад тавьчихсан. За энэ цэцэрлэг бол үнэхээр гоё сэтгэл төрсөн цэцэрлэг шүү. Нэрээ. Тэгээ ингээд энэ усных нь хаялга тий янзыг нэг тийм юмыг чанартай гоё хийн гэдэг бас л өөр юм. Нөгөө чаддаг хүн гэдэг сайхан юм а гэдэг шиг л. Зүлгэн дээр бүгшгээрээ гинэ. За энэ хавийнхаа ингээд гүүгээд ингээд энэ хавьд. Гэтэ энэ хавь чинь нөгөө нэг орон сууцны хороол ихээсээ илүү юу ихтэй баха. Офис айгу ихтэйсэн гэдэг байна. За ингээд өглөөгөр байгаа болохоор сэрүүхэн услааныхын систем нь янзын. За ингээд ийшээ нарны зам биц газар 70 м гинэ. За. Ингээд тэгээ энийг ингээд зүгээр ингээд гаднах хийж гэж байгаа байхгүй. Манайхны өөрсдийн хийсэн цэцэрлэг бол бас л чангал байдаг. Гэтэ одоо аминдал хийгээд байгаа царайн тэр нэг үндэсний цэцэрлэг тэрлээ. Тэгэхээр одоо тэртээ ингээд өндөр хөгжилтэй орнууд хотыг өндөр түвшинд байгуулаад сурцсан байгаад хахад бид нэр зүгээр л заримдаа зүгээр шууд мөнгөний төлөө л гадны тэр өндөр хөгжилтэй орнуудаа хийлгээд гэхдээ заавал туслан гүйцэтгэгчээр Монгол компани авна гээл тэгж хийлгэж болтгоо бахтаа гэж бодох юм. Тэгэхээр нэгдүгürt хийгээ сурцсан өндөр стандарттай чанартай ийм одоо гадны өндөр мэргэжлийн байгууллагын орж ирнэ. Тэгээд дээрэс нь юу яах юм да тий? Тэрийг дагаж туслан гүйцэтгэгчээр хийж байгаа газрууд нэр ноу хау гэдэг технологи арга зүй хийж байгаа аргачлалыг нь сураад авах юм даавуулна тий. Тэгэхгүй ингээд нэг юм өөрсдөө нэг юм галтай хайс гаж байгаа чинь юм хогийн юм хийх ёо бүр санаа зовмоор. За ингээд бүр юунууд арчаад хандлнууд арчаад ийм Рио. За энэ доогуур ингээ нэг түнэл үдээ бил. Энэгээр бид нар нөгөө 4 дахь өдөр квиз болох гээд нэг хэсэг квиз болдог байсан. Бүрөө гарагт
Тэгээд тийшээ явах гэж би нэлээд алхдаг байлаа. Ер нь ингээд хөгжим сонсоод хотод хөгжим сонсоод алхах гоё. Би л дуртай. Хөгжим сонсоод алхаад байвал алхаалаа. Би өлбөстөө нэр баг юуны Баян зүрхийн гүүрнээс 22-ын төвчөө хүртэл гоё дуунууд тавьж байгаа. Яг хөөрсөн үедээ бол алхах байх шүү. Тэр мэдээж эргэж ирж чадахгүй зүгээр. Тэртээ лаг суух ядраад. Тэ. Гэтэ ингээд хөгжим сонсоод алхаад авах гоё шүү. Тэ. Энэ за ингээд бүгдээрээ инх тайвны гүүр. Би ингээд инх тайвны гүүрэнд гараад манай ажил чинь инх тайвны гүүрний баруун хойдолд байгаа байхгүй. Одоо зам тээврийн яам болцсон юм байна. Хуучин автотээврийн үндэсний төв гэдэг байсан юм. Тэгсэн чинь энэ ингээд нэг ийм зам татсан байлээ. Замынхаа баруун талаар ингээд нэг тэгээ энэ болохоор мотоцикл дугуунд зориулж ийм одоо тусгаарлсан зам гаргаж өгсөн болов гэж бодсон. Инх тайвны гүр засвар хийгээд нэг юм жоохон хачин болцсон байсан. Энэ угны энэ одоо юуных нь хашлаг гэх юм уу те? Хашлагныхын тэр нэг хэмээн өмнөх инх тайвны гүр чинийх гоё тийм багантай байсан бохгүй хашлаг нь дотроо одоо бол нэг юм тэгээд нэг удаа зассан юм аа энэ хизээ билээ. Яг нөгөө эн чинь хятадын хөрөнгө оруулалтаар барьсан юм билээ шүү дээ. Инх тайвны гүрий чинь. Тэгээд хятадууд ирж өөрсдөө яг засч өгсөн бохгүй. Би тэрийг сайн санаад байгаа. Одоогоос хэдэн жилийн өмнө юм бэ? Бараг 15 жилийн өмнө юм уу тий? Тий. Тэгээд тэгхтээ нэг тийм хуучных нь гоё тэр нэг юм гоё эстетикийг нь алдагдуулаад сонирн болгоод зассан шүү дээ инх тайвны гүрийг. Гэтэ энэ инх тайвны гүрний энэ нэг юм доор байдаг газар мазар гэдэг тэр аюу сонио. За ингээд эн чи ингээд төв юун дондор яа тэг ингээд сүүлийн үед бүсгүүчүүд ингээд Монгол бүсгүүчүүд хөхөд хүүхнүүд айгүй байк мотоцикл ундаг болсон байлээ. Тий сая үл зүгээр ингээд нэг юм хтэй толгоогоос ихсрээд зам тавьж өгсөнгүүгээд унаал явж. Байк унахаар эмхтэн хүн байк унаа явахаар айгүй дончтой лаг харагддаг юм байлээ. За ингээд одоо ингээд ийшээ хоошоо яваад манай ажил ирж байгаа юм байна. Тэгтэл ингээд яг ингээд хотоор ингээд алхаад ингээд явсан. Яг үнэ хэлэхэд хот үнхээр навсгар юм аа. Манай хот нэрээ навсгар юм аа. Тэ нэг тийм зүгээр сонин гэнэ би аймгийн төвд ягаад чи дург байхгүй. Аймгийн төв болохоор хот биш. Хот шиг гоё тийм одоо яг суурин газрын яг өндөр суурин газрын янз бүрийн шинжийг агуулаагүй. Тасын ирнэ яг хөдөө биш. Тэгээд ягаад ч юм сонин би нэг юм аймгийн төвд аягүй дурггүй. Тэ яг энэ хавийг ингээ харах яг аймгийн төв шиг байна. Аймгийн төв яг иймэрхүү идэхгүй нэг юм. Тэ нэг юм суурин газар болох гээд ингээ ядцсан юм шиг дээ. Тэгээ надад бол эсвэл хот эсвэл бүр ингээ сумын төв ч юм уу тэг хөдөө байвал илүү дээр аймгийн төв болохоор яг хоёрын хооронд нэг юм хотч биш. Тэгээ бүр яг хөдөөс самано хөдөө сууринч биш. Юу гоё том суурин газар буюу хотч биш. Тэгээ нэг юм хөдөөч биш нэг юм хоёрын хооронд сонирн болцсон. Тийм. За ингээд Наран плазагийн баруун талд манайх байдیں۔ Офис маань бид төр эндээ офислж байгаа. Тэгэхээр надад бол зүгээр эсвэл хотон дээр үгүй бол зүгээр юу шууд хөдөөнд дээр санагдаад байна. Аймагт амьдардаг хүмүүс бити он дорой уучлаарай зүгээр юм миний л мэдрэмж бодол учраас. За дуусгая. Би яг ингээ яваад утсан чи нэрээ манай хот жоохон навсгар юм байна өө. Ихтэл энэ чинь миний хайртай хот шүү дээ. Яа. Ваа яа. За. За ингээд дуусгая гэж.